За hey guys, бүүндөө одоо нэг bounce bet-ийн мэдээлэлтэй танилцах хэрэгтэй байгаад байсан. За тэр хэрэгцээг ч одоо хангаж өгөхөөр би сууж байна. Юуны төрөнд mega drop гэдэг юу одоо bounce-аас арсан launch pool-тэй айгүй төстэй. Гэхдээ арга зам нь арай өөр нэг тийм coin тарах механизм яваад байгаа. За энэний тулд бол мэдээж launch pool bounce local гэх шиг локлох хэрэгтэй. Гэхдээ bounce-ийн нөгөө нэг simple earn буюу одоо нэг тийм багы нэг хадгаламж шиг бүтээгдэхүүн байдаг. Тэрэнд бол ингээд BNB-г хадгалаад тэгээд давхар одоо нэг өөр web 3.0-ийн quest буюу одоо хийх ёстой даалгавар гэдэг даалгавар тэрийг бас хийж иж энэ mega drop-д оролцоо. За ингээд бөөндөө mega drop гэж яг юу юм ингээд энэ мэдээлэлтэй танилцаад давхар хэрхэн яаж оролцох вэ гэдэг ойлголтоо аваад тэгээд та энэ хөвчлийн үзнээр оролцож болно, оролцохгүйсэн ч болно. За энэ хүртэл mega drop-ийн анхны төсөл бол bounce bit гэдэг төсөл байгаа. Энэ нь өөрөө одоо биткойны restaking одоо анхны гэж хэлж болох тийм restaking гэдэг одоо үндслээр гарч ирсэн төсөл байгаа. Тэгэхээр цааш та бас mega drop-оор дамжуулан өөр өөр төслүүд гарч ирэх байх. Бас mega drop-ийн анхны төсөл учраас coin магадгүй ханшин савлага өндөртэй байх болов уу гэсэн тав хувийн таамаглалтай байна. Гэхдээ мэдээж санхүүгийн зөвлөгөө биш. За ингээд шууд мэдээлэлтэй шууд танилцъя. За эхний хэлжинд Binance-с арсан өөр их нь одоо ингээд мэдээлэл байна. За bounce bit mega drop одоо ингээд нэгдлээ. BNB-гээ төвчээд бас юу web 3.0-ийн одоо даалгавыг хийж оролцоорой гэдэг. За эхний хэлжинд бол энэ төслийн мэдээлэл бол 4 сарын 26-наас өмнө залгацсан. 4 сарын 25-нд залгацсан байна тий. За тэгээд 4 сарын 26-наас 5 сарын 13-ны хооронд үргэлжлэх учраас та энэ бичлэгийг 5 сарын 13-наас өмнө үзэж байгаа бол бас оролцох боломжтой гэсэн үг шүү. За эхний хэлжинд хийх зүйл болонгууд BNB locked product буюу одоо BNB төвчдөг бүтээгдэхүүнүүдээс сонгож BNB-гээ төвчих ёстой гэж. За тэрлүү н орё те. За тэгэн гот энэ ч simple version-ийн одоо бүтээгдэхүүнүүд байгаа. Ямар coin төвчих юм? Өгөөж нь юу байх юм? Хугацаа нь хэрвээ гэдэг. За энэ чнэс болгонхууд ерөнхийдөө яг mega drop олцож байгаа хүмүүсийн хувьд бол 30, 60, 90, 120 гэсэн өдрүүд байгаа. За мэдээж урт хугацаанд төвчих тусмаа илүү өндөр оноо авах боломжтой. За эхний даалгавар ойлгомжтой тийм. За BNB-гээ BNB-ийн төвчлөд оо Binance-ийн simple earn гэдэг бүтээгдэхүүнүүд рүү оруулаад BNB төвчих нэ. За хамгийн багадаа 0.6 центтэй тэнцэх буюу 1001 BNB төвчж эхлүүлж болох байгаа. За тэгээд араас нь болонгууд web 3.0-ийн даалгаврууд байгаа. Энэ болонгууд 0 одоо 100001 BTCB гэдэг coin-ыг bounce bit дээр төвчих хэрэгтэй байгаа даа. За хэрхэн яаж төвчих вэ гэдэг заавар бас энэ ч харагдаж байна. За дагаад орох юм бол энэ дээр болонгууд Binance-ийн өөрх нь web 3.0 wallet-ийг ашиглах хэрэгтэй болж байгаа. За Binance-ийн application руу орлоо. За wallet-д дээр нь дараа гэдэг ч тийм. За энэ хэсгийг зөвлөд харъя бондоо. За wallet-д хэсгээр нь дараад орлоо. Тэнгуут wallet хэсгээр нь web 3.0 гэж байгаа. За web 3.0 руу хэрвээ та одоо энэ дээр wallet үүсгэхгүй бол үүсгэрээ. За web 3.0 дээр дарж ороод create wallet буюу ингэдэг шинээр wallet үүсгэхэд тэгээ wallet-а заавал backup буюу одоо ингээд утсан дээрээ бас дахиж зэргийх боломжтой тийм баталгаажуулалт хийсэн байх хэрэгтэй. Хэрвээ backup хийгээгүй бол бас тооцохгүй юм байлээ. За энэ backup-а хийцний дараа яах вэ гэх тэгэхээр BNB шилжүүлэх нэ. За BNB шилжүүлэх нь бол арай хайрцангуй гайгүй. Зүгээр шууд одоо web 3.0-ийн transfer дээр дарангууд яг энэ зэрэг гарч ирнэ. Binance spot юм уу funding wallet нэрээс одоо BNB авцмаа бол тэнцэнээс шууд энэ wallet руугаа BNB-гээ одоо paper сүлжээгээр ингээд дамжуулаад transfer дараад авчиж болох байгаа. За ингээд BNB-гээ бол ингээд bounce bit-ийн энэ wallet руу одоо web 3.0-ийн wallet руу аваад ирлээ тий. За тэгэн гоота BTCB-г бас хэрхэн яаж авах вэ гэдэг энэ заавар нь байгаа. За энэ бол бас адилхан. За та юу Binance дээр BTC авч яагаад за трийгээ болонгууд энэ wallet руу paper сүлжээгээр шилжүүлэх юм бол BTCB болох хэвээр. За өөрөөр арай баталгаатай бас арга гэх юм бол юу ааж байгаа? Binance web 3 wallet-ын дээр өөр дээр нь энэ swap гэж харагдаж байгаа зин доор home гэдэг ачаад swap дээр нь дарж байгаа зүгээр BNB-гээ BTCB болгоод swap хийгээд авчих боломжтой байна. За би бол swap хийгээд авцсан байгаа. За ингэж бол шилжүүлээгүй. За тэгээ цаашаа мэдээлэлтэй танилцъя. Bounce bit-ийн хувьд бол ингээд 2 тэрбум шиг coin та. За энэний 8% нь болонгууд Binance-ийн mega drop-оор дамжуулаад буюу одоо testnet-ийн хэрэгцээтэй бол нийт coin-ийнхаа 4% өгсөн байна. Тэгмүүд Binance дээр болонгууд 8% буюу одоо илүү их хэмжээний одоо BB гэсэн одоо энэ coin-оо бол өхнээ Bounce bit-ийн өөрхөнд BB гэсэн ticker-тэй coin байна. За тэгэд
Тэрх даалгавруудыг хийсний дараагаар хэрхэн яаж оноо тооцох вэ гэдэг тэлэр. Ерөнхийдөө бол яг энэ явж байна. Хэдэн бие энэ бие лог хийсэн, хэр хугацаатай хийсэн. Тэгээд дээрэс нь web 3.0 дээр quest multiplier буюу одоо тэр оноогч юм болонгууд web 3.0 дээр хэр хэмжээний битээс би бас логсон бэ гэдгээр чинь үржүүлж оноогч гаргаад тэгээд web 3.0-ийн бонус гэдэг оноо нэмнэ гэсэн. За одоо энэ чи харагдчихэ тэ. Дэлгэрэнгүй залгарна. BNB 120 өдрийн хугацаатай лог хийсэн. За хэдэн BNB хийсэн бэ? За 1 BNB 120 өдрийн хугацаатай төгссөн гэж бодъё. Тэгэх юм бол 1 BNB төгссөн хүн өдөрт одоо 130 оноо өгч байгаа гэсэн. Тэгвэл нэгийг харсан 130. За энэ дээр нэмэх нь одоо энэ юунууд нь яваад байна. 120-той байх юм бол 130-аар өчөж болно. За 90 өдөртөө бүтэхт хүн байх юм бол 120-аар өчнө гэдэг ч юм уу. 60 өдөртөө бол 110 оноо. 30 өдөртөө бол 100 оноо хэмжилэн. За гэхдээ энэ ч нөгөө нэг юу яаж байгаа. Цаг тутамд нөгөө нэг снапшот авч байгаа гэсэн үг. Тэгэхээр та 120-той бүтэхт хүнийг нэг авчаад, эртэйг нэг аваад, 60-тай нэг аваад ингэж явах юм бол тийч бүдэрэг тооцогдоод явах нэ. Тэгэхээр web 3.0 дээр BTCB гэдэг хойныг авчаад, bounce bit дээр бас төгссөн бол 1.5 одоо multiplier үржүүлэгч болж тоотно гэсэн. Энэ цоглосон оноогч нь 1.5 гэж явж байгаа гэсэн. За энэ дээр юуг арай дэлгэрэнгүй тайлбартайг эн чинь бас харагдах байхаа. За энэ зургийн эдний энэ Binance-ийн одоо нэг өөрх нэг Binance Square дээр яг энэ content creator бас айгүй дажгүй оролцсон байлээ. За Megadrop хамрагдаа гэх юм бол угаасаа та browser-с илүү гар утснаас албагдчих таарна. За тэгэх юм бол more гэдэг зүйлсэн дээр дараад тооцогт нь Megadrop гэж байгаа. За Megadrop дээр дараад оронгууд одоо нэг саяны одоо бүх тайлбарууд одоо ингээд утсан дээр чинь харагдчихээн. За хэрвээ та 120 өдөр лог хийх юм бол 130 оноо, 90 өдөр байх юм бол 120, 60 байх юм бол 110, 30 өдөр байх юм бол 100 оноо өгнө гэдэг чинь одоо Binance-ийн чинь тэр зэрэг харагдана. За хэрвээ яг энэ зэс хагдахгүй байх юм бол одоо энэ more гэсэн зэс байхгүй байх юм бол Binance-ха зүүн дэд болон төв байрлах icon дээр дараад тэгэд харах юм бол mega drop гэдэг яг харагдах байх. За тэгэн гут lock BNB гэдэг энэ дээр дараад оронгууд lock BNB гэдэг харагдана. Lock BNB дээр болонгууд юу нь харагдана. Хэдэн өдрийг төгччихэж хэр хэмжээний оноо авах гэж харагдана. Араас нь complete web 3.0 quest буюу bounce bit дээр одоо coin stake хий гэдэг чинь. За тэгвэл coin stake хийх даалгавар чинь бол ингээд та BTCB web 3.0-д авчлаа шүү дээ. BNB болон BTCB web 3.0-ийн wallet-ын дээр авцсан. За тэгэд болж байгаа мó гэдэг юм гот үгүй. За тэрийг дахиад stake хийх хэрэгтэй байгаа. Web 3.0-ийнхоо Discover дээр ч юм уу да search дээр харах юм бол bounce bit гэх хайх юм бол яг энэ харагдана. Bounce bit-ийн одоо mega drop-ийн энэ хэсэг харагдана. Тэгээ bounce bit руу ороод open the app гэд дарангуут яг одоо энэ deposit withdraw гэдэг хэсэг харагдаж байгаа. Тэнгуут та энэ дээр одоо 0.1001 буюу түүнээс дээш дүнгээр stick хийх хэрэгтэй. Тэр нь өөрөө за 7-оос 7 орчим долларын одоо бол 7 доллартай байгаа тийм. Эн дээр нь wallet-а connect хийх буюу ингээд web 3.0-ал wallet-а connect хийшин. За, ингээд connect хийгээд болсны дараагаар болонгууд нөгөө төрөний авсан байсан BTCB гэдгээ deposit хийгээд зөвшөөрөл өгөх хэрэгтэй, approve. За, тэгэд энэ дээр нэг анхаарах зүйл байгаа нь Google-ийн ингээд амжилттай болоод байшуулчихсан бол ингээд та даалгавар хийх гэсэн үг. Гэхдээ энэний дараагаар нэг үүсч эртэлтэй байж болох асуудал нь болонгууд та хэрвээ coin-о судлаж авъя гэдэг одоо withdraw гэдэг хэсгээр нь арах юм бол та одоо BTCB болгоод төгссөн coin-о судлаж авахын тулд 18 хоног хүлээх шаардлагатай. Тэгэхээр энэ дэр ханшийн одоо эрсдэл бол байгаа гэсэн үг. Энийг сайн бодолцоорой. Deposit ихтэй бол ингээд wallet-аа албаод approve хийгээд Google-ийн амжилттай болгон deposit хийж байгаа. За withdraw гэдэг дараа буцаад нөгөө төгссөн BTCB-г буцаад авъя гэдэг юм бол хүсэл гаргасан өдрөөс хойш 18 өдөр хүлээх шаардлагатай байгаа шүү. Тэрийг бас сайн бодолцож ханшийн савлгаа тооцоолоорой. За би бол өөр энэ дэр их манах болно гэж их түнгээр орохгүй. За тэгээд түрүүний ярьжсанаар ингээд юу да BNB-гэ төвжээд BNB-г төвччих юм бол нөгөө цаас mega drop-ийн ихний даалгавар та ингээд амжилттай биелүүлсэн гэсэн үг. Mega drop гэдэг оронгууд угаасаа энэ хэсэг харагдана. За энэ дээр нь BNB-гэ төвжээд 120, 90, 60, 30 юм уу тий. Тодорхой өөрөн боломж тогтцоогоор төвжээд оноо цуглуулж байна. Араас нь web 3.0 quest буюу web 3.0 quest нь болгонгууд Binance-ийн web 3.0 0 гэсэн wallet-ын дээр нь BNB болон BTC эхлээд судлаж авах нь байна. За тэгээд тэрийг web 3.0 дээр
Binance Web 3.0 гэсэн wallet-наас Bounce Bit гэдэг application-ыг олж аваад тэн дээр нь аваачаад stake хийх нэ. За ингэх юм бол та YouTube ингээл airdrop-д хийх хэрэгтэй шаардлагатай гэсэн хоёр талбарын хоёулын хийчихэж байгаа гэсэн үг. Тэгэхээр airdrop-о ингээд хүлээгээ суучна. 5 сарын 13-наас хойш бол одоо ингээд airdrop-ийн орох хэрэгтэй тэр Bounce Bit гэдэг coin ч юм бол таны Binance-ийн spot wallet-ын дээр ч бол ороод ирчих. За ингээд major drop-д бол оролцох нь байна. За тэгээд хамгийн гол нь Web 3.0-ийн нэг wallet-ийг бас backup хийх хэрэгтэй байгаад байгаа. Тэр backup хийгээгүй бол ерөөсөн орсон тооцохгүй байгаа юм билэ. Тэгэхээр Web 3.0 гэдэг wallet нэрээр дараад тэгээд зүүндээ болонд нь wallet гэсэн хэсэг дээр ороод wallet-аа сонгоод wallet-аа хажуу талд байгаа дээд талд байгаа нэг тийм гурван цэг байх юм бол тэр рүү дарж ороод backup management гэж байгаа. Тэгээд backup management руу оржгаад iCloud болон QR code-ороо backup хийх хэрэгтэй байгаа. За өөр анхааруулж хэлэх зүйл бол бас гайгүй. Ингээл ирэхэд Bounce Bit төслийн coin-ийг airdrop авах боломжтой болчихж байгаа гэсэн үг. BNB Local-н Bounce Bit-тэй үр дүн нь stake хийнэ гэдэг. За Bounce Bit төслийн үед бол юу атсан байгаа? Нийтдээ 24 оны 2 дуусын 28-нд бол 600 доллар босгосон. За тэндээс хойш OKX Ventures болон Binance Labs-аас аль алинаас нь яг дүнгээ зарлаагүйгээр хөрөнгө оруулалт нэмж татсан. Одоо тэгээд Binance-ийн одоо энэ mega drop гэдэг уламжлалт нөгөө нэг launch pool-ыг web 3.0-ийн тал холсон маягийн одоо энэ шинэ уралдааны анхны coin болж гарч байгаа учраас бас хайрцангуй хүлээлт өндөртэй байх болов уу гэж бодож байна. За тэгээд төслийн хувьд ч гэсэндээ bitcoin-ыг одоо restake хийж болж байгаа. Bitcoin-д суурилсан DApp-ийн тийм нэг жишээ болж байгаа учраас бас энэ жилийн нөгөө тренд ч юм бас bitcoin-д суурилсан төслүүд гэдэг байгаа шүү дээ. Би тийм учраас бас байгуу өсч магадгүй гэж итгээд байна. А гэхдээ бас мэдээж санхүү зөвлөгөө биш, ханшийн саалгах хинж тааж чадахгүй. За тэгээд та Binance-ийн юу Bounce Bit-ийн өөрх нь одоо токен Dox-ээс бас яг энэ заавчлахын бүгдийн нэр нь бол авах боломжтой байгаа. За түрүүний ярьжсэн нөгөө More гэдэг засан дээр дараад яах вэ? Бас нөгөө Web 3.0-ийн wallet-ийг хэрхэн яаж үүсгэх үү гэдэг зааврууд Bounce Bit төр өөр дөр нь байгаа. Хэрвээ та яг найдвартай гэсэн учраас бас имдэлүүдийг авъя гэдэг юм бол Binance-ийн юу Bounce Bit-ийн яг энэ линкийг бид нар бичлэгийн хадаар тавьчих та бүхнийг энэгээр ороод давхар энэ зурган заавчлахны дагуу Web 3.0-ийн wallet-аа үүсгэхэд BNB-гээ lock-лоод энэ airdrop-д оролцоорой. Тэгээд 5 сарын 13-ны хүртэл бидний тус тодорхой хэмжээний хугацаа байгаа учраас та хэрвээ магадгүй энэ төсөл нь ханшийн савлага ханшийн эслэлээ тооцоод тэрнээс илүү өгөөжтэй байж чадна. Эсвэл зүгээр ханшийн эслэлээ байсан ч гэсэн энэ coin-ийг аваад хадгалах нь над ирээдүйд өгөөж магадгүй өгж магадгүй гэж итгэж байгаа бол энэ mega drop-д бас оролцоорой. За ингээд хүлээж авсан та бүхэндээ баярлалаа. Баяр та.